Da. Oklan Ümen, sen ben o. Sen ben o. Nasıl tabi tavsiyesinde her fır bilin o. Da, bilin bilin. Ya, sor. Tamam, Mongol bir cendire. Bilin cil bacı var. Ata, Mongol hoya cilin ağazımın nirse. Aha. Ya, kiri bu ligin için tenni Mongol dendir. İyi, geçeceksin ben. Da, mini... Yok ne? Kiri bu ligin için tenni Mongol dendir. Sankol değil, kiri bu ligin Ямаа асуулт энэ? Гэр бүл. Аа, окей. Хараста. Аа, хота миний гэр бүл бүр хүлээж аваагүй. Ягаад гэвэл манай гэр бүл ер нь Монгол сайн мэдээгүй. Тэгээд одоо Монголд нутаг ямар байна? Монгол хүмүүс малчин байсан. Тэгээд энэ цонгол жоохон хүлэж аваагүй. Одоо 2 жил болсон. Жоохон хүлэж авж байна. Баа багаар. За Монголд ирээд хамгийн анх сурсан үг. Хамгийн анх сурсан үг үзэс гэлэнтэй. Тий. Таны амьдралдаа хийж байсан хамгийн чухал сонголт чинь юу байсан бэ? Хамгийн чухал сонголт одоо Монголд ирээд. Монголд ирсэн. Хамгийн том сонголт байсан. Морин хуурын аялгаг сонсоод анх ямар сэтгэлд төрж байсан бэ? Хаа, морин хуурын анх удаа сонсоод би маш эмоцтой болсон. Сэтгэл маш өндөр болсон. Тэгээд энэ том тал, том нутаг тэгээд хөгжим үнэхээр сайхан, үнэхээр гайхалтай байсан. За, танд морин хуур тоглохыг анх хэн зааж өгсөн бэ? Агата Франц дээр байсан. Тэгээд Монголд эмэгтэй бүжид маа сантаар байсан. Тэгээд 6 сард байхдаа, 6 сарын байхдаа сурсан. Тэгтэй. За, морин хуур тоглож сурхаасаа өмнө өөр одоо ямар ямар хөгжим зэнсэг тоглож тоглодог байсан бэ? Өмнө гитар тоглосон, бас гитар тоглосон, аман хуур, хэдэн лимб бас диджериду, Австрал диджериду. За, одоо ажиллаж байгаа юу эсвэл сурж байгаа юу? Ажиллаж байгаа, сурж байгаа. Одоо сургууль дээр Swiss бас Helen Gechlin дээр сургууль сурдаг. Тэгээд тустай заримдаа би хитэн бүтэл зардаг. Тэгээд тоглол тоглож байна. Бас видео зураг авч. За, өдөрт хитэн цагийг монгол хэлний хичээлээ давтахад зориулдаг бай. 24 цаг. Барагтай. За, та өмнө нь ямар ямар улсаар аялаж байсан бэ? Ер нь би айлаагу зүгээр Францд, Франц амдарсан. Тэгээд манай орхом л ус хэрэгтэй. Тэгээд Франц амдарсан. Юу Монголд ирээд тэгээд о яно энэ зүг энэ чтэр танаар эдит хийх хэрэгтэй болно. Ай. Тэгээд агуудаа Франц, Итали нэг удаа явсан. Тэгээд Монголд өөр газар бараг очиг. За, тэгвэл та Монгол орны хідэ аймгаар аялаж байсан бай. Одоо Монголд орн магадгүй 5-6 аймаг орсон. Би ямар ямар аймаг? Офс явсан, Хофт явсан, Хенти, Сүхбатар, Төв аймаг. Энжил, Гов, бас Хөвсгөл очмоор байна. За, та нийт хэдэн морин уртаа вэ? 6. Тэгээд би өөрөө нэгийг өөрөө хийсэн. Нэгийг өөрөө хийсэн юм уу? Гэхдээ одоо Франц дээр байна. Би авда бэлэглэсэн. За, каллиграф бүрийнхээ хажууд тамга дарддаг гэж сонссон. Та тамга өөрөө хийдгүү эсвэл худалдаж авдаг уу? Тий, би одоо энэ тамга өөрөө сэлбэрсэн. Тамга өөрөө сэлбэрсэн. Тий, тэгээд одоо энэ дээр миний хоёр тамгыг байгаа. Тэгээд энэ тамга одоо би зурсан. Тэгээд утга хэлж байна. Энэ одоо энэ тамга сүлт гэж утгатай. Монгол сүлт. Тэгээд энийг энэ тамга хоёр утгатай. Агны утга үүл. Тэгээд хоёр дугаар утга яг нэг
Судаг, судаг эмэгтэй хүүхэдтэй байгаа. Тэгээд энэ тамаг биш би зүгээр зөөрсөн. Тэгээд энэ дөрөв гүчтэй хамтаа байна. За, та гэрээ хэрхэн тогтчулсан бэ? Ямар арга барилаа? Аа, би одоо ганцаараа амьдардаг. Тэгээд энэ түрээс байна. Тэгээд бүгд юм миний юм биш зүгээр эзэний. За, танд Монгол нэр байгаа юу? Аа, надад Монгол нэр байхгүй. Ягаад гэвэл одоо миний авэж нэг нэр бэлэглэсэн. Тэгээд энэ нэр маш хүндлэх хэрэгтэй. Тэгээд би одоо өөр нэр хэрэггүй. Тэгээд миний нэр өөрөө маш хоо юдахтай. Steve Morel. Морел Сарултал. Тэгээд Steve Хан. Тэгээд Сарулталны Хан. Гоё. Өөр нэр хэрэггүй. Танд нийт хідэн дээл байдаг бай? Монгол дээл? Би одоо гөрөө дээлтэй. Гөрөө дээлтэй. Тэгээд нэг Монгол цамс байгаа. Тэгээд болоо. Нэг гутал. За, Монгол бичгээр бичгийг яаж сурсан бэ? Анх удаа би юу нэг нэтс надад жоохон зааж өгсөн. Тэгээд дараа би сургууль дээр орсон. Тэгээд хэл илгээчиндээ сургууль одоо сурдаг. Монгол бичгийг, монгол хэл, соёл, уламжлал. Энэ бас нэг их миний өөр бүтэл. Энэ одоо бол алдаатай. Танд хамгийн их таалагддаг Монгол ардын дуу? Хамгийн их таалагддаг дуу өртөндөө жаган шарга. Жаган шарга. Маш их. Маш их дуртай. Хамгийн сонирхолтой санагдсан Монгол ёс заншил? Надад нэг их байгаа. Миний хамгийн дуртай ёс хөрг. Би өөрөө хөрг маш их дуртай. Тэгээд маш сонирхолтой. Ёс тэгээд. Сайхан шинэ. Сайхан. Монголд ирэхээсээ өмнө Улаанбаатарыг хэрхэн төсөөлж байсан бэ? Монголд ирсэний өмнө одоо интернет дээр, видеон дээр юу харсан? Дандаа тал нутаг, мөр, дэлтэй хүмүүс. Тэгээд Улаанбаатарт ирээд би бүр гайсан. Ягаад гэвэл онгоцны бодол байсан. Тэгээд зам байсан, машин байсан, хүмүүстэй байхгүй зүгээр жин, цамс. Тэгээд би миний сэтгэл жоохон унсан. Ягаад гэвэл би мөр гармаар байсан, гэр, нутаг. Тэгээд анх удаа би жоохон гайхсан. Гэхдээ дөрөв хоногийн дараа би хофч авсан. Тэгээд яг жинхэнэ нутаг гарсан. Тэгээд окей, Монголд байна. Монголд амьдрахад юу хэцүү санагдаж байна? Ахны үед мах. Би цахан холтой байсан. Одоо цахан хол биш. Гэхдээ мах иддэг, мах дуртай. Энэ анх удаа маш хэцүү. Тэгээд би одоо хэл учраас анхны үед би хүнтэй сайн танилцах чадахгүй. Тэгээд бараг одоо сайн найз бараг байхгүй. Одоо багаар болж байна. Ягаад гэвэл би одоо монгол хэл сурж байгаа. Энд ирээд ойлгосон хамгийн чухал зүйл? Цаг хамаагүй. За, та гэр бүлээ танилцуулаач. Миний гэр бүл аавэж байгаа. Аавэж Франц байна. Тэгээд нэг ахтай, миний надаас 12 жил ах. Гэхдээ тэр бид хоёр яг бараг холбоо байхгүй. Яг тэр миний сонголт бүр хүлээж аваагүй. Тэгээд энэ маш хэцүү одоо бараг ярихгүй. Тэгээд аавчтайгээ зүгээр асуудал байхгүй. Төрсөн нутгаа санддаг уу? Үгүй. За, монголчуудын ямар зан чанар танд хамгийн их таалагдсан бэ? Монголчууд маш нэрсэг хүмүүс. Эн маш хай. Тэгээд сүтцээ маш сайн чаддаг юм дуртай. Монгол эсгүүчүүдийн юу н хамгийн дур булаан бай. Эй, нууцсан. Нууцсан. Монгол эмэгчүүдийн маш гайхалтай. Тэгээд зоригтой, тэгээд маш гайхалтай. Нэг онцлог. Дур булаан нэг зүйлийн онцлог. Сайн хэлэх чадахгүй би.
Бүхэн дуртай. Таны мэдх Монголын хамгийн сайхан эмэгтэй хэм бэ? Урлаг соёл, загвар өмсөгч, дуучид гэдэг. Фоо сайн мэдхгүй зондоо байгаа. За, энд ирээд та хэр олон Монгол найзтай болсон бэ? Би маадээ 2-3 найз болсон. Гэхдээ илүү олон хүмүүстэй танилцсан, уулзсан. Гэхдээ яг сайн найз бараг магадгүй 2 нэг хоёр гур. Монгол хол. Надмийн хошуур. Бас үхрийн хэл. Монголчуудын тэмдэглэдэг баяруудаас алинд нь илүү их дуртай вэ? А надам. Морьны уралдан надад маш их таалагдав. За тэр зүйлгүйгээр хизээч амьдрч чадахгүй гэсэн нэг зүйлийг нэрлээч. Дагаад асуу. Тэр нэг зүйлгүйгээр би амьдрч чадахгүй гэсэн нэг зүйлийг. Одоо жишээлбэл усгүйгээр ч юм уу тийм тиймэрхүү зүйл. Таны үг юу байдгийг вэ? Миний бодлоор чадахгүй юм байхгүй. Тэгээд зүгээр хэрвээ мөрөдөл байгаа, хайр сэтгэл, зүрх сэтгэл байгаа бүгд юм хийж болно. Чадахгүй юм гэж байхгүй. Яг л жишээ нь мах. Би өмнө юу бодсон? Аа, маа би идэж чадахгүй, маш хэцүү. Тэгээд одоо би мах иддэг, бараг гэдэсний дотны мах идэж чинь. Тэгээд миний бодлоор бас чадахгүй юм байхгүй. За, таны хамгийн их айдаг зүйл? Би ер нь айхгүй. Оо, хар байх, хар, гал байх, байх. Аа, хэн дэд. Би ер нь айх байхгүй. Ягаад гэвэл хичээх хэрэгтэй. Тэгээд зүгээр. За, таны дахин үзэх дуртай кино ч нь юу вэ? Би одоо апокалипто кино маш их дуртай. Апокалипто яг бас одоо жоохон эхний үеийн хүмүүс үндэстэй тухай кино би энэ маш их дуртай. А дээр үнэ омгийн тухай. Дээр үнэ маш бас хөгжим маш хой. А монгол кино хатаг. Хатаг. Саяны гарсан маш их дуртай. Хой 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 кино. За чөлөөт цагаараа юу хийх хамгийн дуртай вэ? Одоо үзэж олно хөгжим, морин хух таглаж байна, миний ур хамал. Үзэж байна. Тэгээд юу компьютер дээр бас би гэрэл зураг кино хийж байна. Тэгээд бүтэл хөгжим тэгээд кино гэрэл зураг. За, бусдаас авсан хамгийн мэрэгэн зөвлөгөө. Дахиад цаг хамаагүй. Маш шанс олсон яагаад гэвэл Парис сууд. Би Парис амдарсан. Тэгээд Парисны үед би маш тэвчээргүй байсан. Тэгээд NBN сурсан одоо тэвчээр маш чухал. Тэгээд BN сайн сурсан одоо юм хүлээж авах хэрэгтэй. Тэгээд энэ маш том зовлог байсан. Бусдаас авч байсан хамгийн сайхан бэлэг юу байсан бэ? Нэг хүн надад нэг дээл бэлэглэсэн. Тэгээд нэг хүн дээл бэлэглэсэн. Тэгээд бас нэг өөр хүн гутал бэлэглэсэн. Энэ үнэхээр гоё бэлэг байсан. Таны дуртай өнгө? Бор. Дургүй өнгө? Тот яхаа. Би бор нохон өнгө маш их дуртай. Ягаад гэвэл Berlin өнг учраас тэгээд тот цагаан яг гэн миний нүд өвтөж байна. Ямар спортоор хичээлдэг вэ та? Би яг хич дуртай бас маш их аргаж байна. Би яг теннис шиг дандаа мөрөө байгаа хичээлний цонх тэгээд харахаар тэгээд спорт. Монгол хэлэнд байдаг хамгийн сонирхолтой үг юу гэдэг вэ? Энэ батал. Хосгүй. Хосгүй миний хамгийн дуртай үг. Хосгүй. Тий. Тэгээд сайхан гэдэг шиг тий. Хосгүй сайхан, хосгүй гайхалтай, хосгүй маш. Тэгээд хамгийн хэцүү үг өнгөрөөлөөрэ. Өдрийг сайхан өнгөрөөлөөрэ. Яа, амар хэцүү.
хамгийн ойлгомжгүй үг Монгол хэлэнд байдаг. Хатамж та ойлгомжгүй хэрэгсэл Монгол хэлээр байна яг гэдэг. Маш их хэрэглэдэг үг үгүй би юу? Үгүй хамгийн ойлгомжгүй үг Монгол хэлэнд байдаг. Ойлгомжгүй. Сэмтгүй. За хамгийн сүүлд та хэзээ уйлсан бэ? Хоёр дараа хөнгийн өмнөд байсан. Барак. За, танд өгч байсан хамгийн сонирхолтой сонин хоч. Юу гинэ? Танд өгч байсан хамгийн сонирхолтой сонин хоч. Аа, дондог. Дондог. Энэ надад би нэг газар дээр байсан. Тэгээд би дандаа оо ямар хойн бэ? Ямар хойн бэ? Дандаа яг тийм байсан. Тэгээд тэр хүн оо чи ямар дондог хүн бэ? Тэгээд дондог. Та ямар үнэрт? Дуртай бай. Хөт аргалын аргалын үнээр маш их дуртай. Арц бас үнээр маш хой. Тэгээд амтлагч ер нь урхамал байгалийн яг жоохон бороотой бороотой өдөр маш бас. Сурахыг хүсдэгч сурч чадаагүй зүйл танд юу байгаа вэ? Яг би сая хэлсэн миний бодоор чадаагүй юм байхгүй. Тиймээс зүгээр хүсэлттэй байвал юм гарч байна. За хэрвээ танд нэг хүслээ биелүүлэх боломж олдвол та юу хүсэх вэ? Миний өнөөдрийн ухаантай хэдэн жилийн өмнө бусаа жамаар байна. Шууд Монголд ирээд. Таны өдөр тутамтай хамгийн их ашигладаг Монгол үг. Өдөр тутамдаа хамгийн их ашигладаг. Магадгүй тэгээд маш их хэрэглэдэг. Таны хийж байсан хамгийн анхны ажил би гал дэрэг дээр ажилласан. Одоо гал дэрэгийн дотор юм сорсон, шин сандал, цунг сорсон энэ юм тийм. За, таны хамгийн их ашиглах дуртай аппликейшн. Монгол тол. Сошиал сувгуудаас аль нь идэвхтэй ашигладаг вэ? Facebook, Instagram, Pinterest. Тэгээ ер нь Instagram хэрэглэдэг, тэгээд Facebook бас хэрэглэдэг. Яг чат миний нэт, яг Францын нэт, АВЧ-тэй ярьж байна. Тэгээд гэхдээ тэ одоо бас миний Instagram хаягийн нэр Steve E Morel. S T E V E E M O R E L. Англи. Үзэх дуртай телевизэн суу. Зураг байхгүй. Дуртай кофе. Цагаан мөнгө. За, өдөрт хэрэглэндээ дэд тал нь хэдэн төгрөг зарцуулдаг вэ та? Дунд магадгүй 8000. 8-10000 магадгүй. Тэг. За, хамгийн сүүлд хизээ автобусаар явсан бай. Сарын өмнө баг. Танд ирэх жилдээ зориг бий юу? Таны ирэх жилдээ зориг юу вэ? Би одоо сургуулиас төгсмөр байна. Одоо анхны диплом Монгол уран зохиол багш болно. Тэгээд дараа Мөнхөр мэрэгжилтэй болмоор байна. Тиймээс энэ одоо дараагийн жил том зорилго байна. За, хамгийн сүүлийн асуулт та бидэнд сурсан Мөнхөрийн аялгаунаас хамгаж үзүүлээч. За, тэгье. Mm-hmm.
баярлаа. Хайлгаа байла. Баярлаа. За. За, цаг гаргасан баярлалаа. Сонтрийгээ дуусчлаа. За, ирсэн баярлаа. Өдрийг сайхан өнгөрүүлээрэ. Өдрийг сайхан өнгөрүүлээрэ. Thank you.